Тэгээд яг танай аав ээж. Тий. Тий. Тийм гэж юм байсан. Жанчуу гэж одоо. Аа, Жанчуу гэж би мэдэлгүй байх. Тэгээд моохи. Тэгээ одоо яг манай тулга нэг Дорж гэж одоо манай ээж гэж байсан. Жамнынхаа аа дашин бичийн Ээж нь. Жажуу гэж жаахан хаачаа хэлээд байгаа юм шүү. Тий, жажуу жаахан хаачаа. Хэн Давгийн огшийн ээж хэн гэж юм байх вэ? Дулам дулам. Дулам, дулам. Тий, дулам. Дулам. Би шал зэрэг бас энэ ахын Шал өөр шүү. дүүгээ даваа сүр гэж би юу яахгүй юу? Бас хаалгадаад Хал зэрэг юм байхгүй. Тэгэхээр утсан маягтай өстой би одоо энэ нэг өмнөө чи энэ уурхаа таван тулга гашиж бат гэдэг шүү. Яг тэр лүү чинь би зэрэг ил дээр сүүлд нь заставт тасгийн дарга гэд бас аминдаа. Тийм байна. Мэдлэлтэй. Цаа чинь бас кино механикчийн курс гэдэг юмд яваад ирсэн. Тэгээ бас нэг кино гаргадаг болоод очсон юм байхгүй уг нь. Зөв зөв. Тэгээ манай застав кино гаргахгүй бас. Зөв зөв. Цэрэг мартагддаггүй шүү. Харин тий цэрэг юм мартагдахгүй л. Одоо 70 он гэдэг чинь одоо хэд вэ? 50 хэдэн жил үү? Хэдэн жил болж байна? 52 жил. 52 жилийн өмнөх цэрэг ярьж байна. Одоо манай хараа зэрэг унж шин чи. Яг унж чадахгүй байхад би мордвол тэр номхол да. Тийм шүү дээ. Дэлнээс нь зураад хүрээд ирээ гэж явуулсан. Дэлнээс нь эргээ зурцсан тэгэл хүрээд ирж байсан. Тэгээд ирсэн бай. Энэ алаг морийг бас унж байсан шүү дээ. Тийм байх. За давал тэр хараа зэрэг анх шар алаг мөр байсан. Алтай чи тэгвэл унаач хүүхэд байсан байх. Тийм, морь унадаг байсан шүү. Юу ярьж байгаа би чи барилгынхаа хээр дагааг унж байсан. Тэр би анх би сургасан юм байна. Тэг унасан байх ба тэрнээс хойш тийм. Би сургасан хойхон ч явж байсан чи. За. Гайхамшигтай түүх. Ёстой ховор түүх ээ. Барилгын хээр даахта түрүүлээд өөрийнхөө цавдар даахта гурав дахиад. Йоо тий тэрнээс хойш. Юу чи би жаахан байсан чи. Хурдангийн хүүхэд. Хадуурч явлаа тэгээд. Тий сайхны наадамжчаад хар би. Манай хар мөр чи соёл өмсдөг. Тэгээ намар нь аамаа унж Могодод очирлдаа бас хадуурал өрхөө. Тий хадуураад орж ирсэн. Хар мөрч Их хурдан мөр байсан. Аа да гайхалтай мөр байсан. Юу гэвэл тэг их л хурдан ороод ирэхээр хадуураа явж байна. Сонин шүү. Миний тэр хар азрах чинь яг тэр хар мөрний чинь Дүү. Дүү тий. Ирсэн дүү тий. Аа жийж явах гэсэн харин их хурдан байсан. Одоо 2 3 төрөлсөн баг. Олон түрүүлсэн. Даа шүдэн түрүүлсэн. Бүр соёл буцаан түрүүлээд. Тэгээ азар болоод харин түрүүлж чаддаг олон ширсэн. Энэ өвөл бооцонд бол олон 2 3-аар давхисан.